Нэвтрүүлгийн эвент тэтгэгч Монголын боловсролын компани Movie English Англи хэлний сургалтын төв. 316 болгоод оролцогчийн маш сонгодорын Grande Love Me Harder. Эртөчний сэрчит додом. And if in the moment I bite my lip, baby in that moment you know. Санаад байна уу, буруу санаад байна уу? Бас л 2-2 болчиход би чамайг тэнцвүүлчихсэн санаадаа дахин тийм. Чи утсан хөгжмөө юм. Яагаад үнг ийм бохир байна? Утсан хөгжим чинь чи өөрөө хийлч хүмүүртлөө айгүй бохир. Яг нөгөө амраг илэр би айлгуугаа олсонгүй хэвчээ. Сая бол би айлгуугаа олсонгүй учраа. Миний бодлоор яагаад бохир байсан бэ гэхээр айгүй ритм хурдан байлаа. Айгу хурдан байла. Амьсгал авч амжихгүй шүү дээ. Тэгэхээр ч одоо яаж өнгө болох юм зүтэй тий. Тэгэхээр аккомпаниатор бас чухал шүү дээ. Авч явах хэвээр. Жохон хурдлчих шиг л боллоо. Аа ахын таалагдсан уучлаарай за. Зөө миний дэ энэ шатурт болж байна тий. Эндээс цааш өөрхи ингээд байна. Өөр хайр урчихлээ тэгвэл ногоо нэг өгч. Вот мэд хийч юм уу тэгээ хөгжмөлөг байна уу уул байна байна харахгүй. Гэтэ айгу чи өнөөдөр бид нар түрүү долгио хэлсэн штэ. Бид нар тэрсэнд хярцсан. Биний сэлгүүцж байгаа тоолоонуудыг бууддаг ажид тэгээ чи ашиг айгу том олз болж ирлээ. Бид нар чаг нили ажилхан туулаа. Уудах зөндөө боломж жаргалаа. Чи нэг тийм яг ингээ айцсан хаанаас буудах бол гээ анханасаа тэгээ гарч ирсэн. Бид нар чи маш тайван буудлаа чамаг. Гэхдээ минь аягүй хөгжмөл байна. Мундаг байна. Баяр хүргэе. Ахансан уран бүгд ногоон юм чи. За. Baby, I'm down on you, know